Эй, за бүх залуучууд та энэ өдрийн мэндийг хүргэе. За, хоёр залууд аж гэсэн мэндийг хүргэе. За, минь дүрхий. Сайн байна уу та? За, мэдээж шашаа усан тамхи татдаг өстэй. Би торгов. Тэгээ таяр толонгос шиномон болон гатаг тусгайлан зорж билтлээ. За, баярлалаа. За, тэгээ маань нэгэ өвж бороо хоёрыг залуучууд бол мэднэ. Тэгэхээр өөр мэдхгүй хүмүүс ээж магадгүй. Тэр хүмүүст өөрсдөө нэг танилцуулаач. За наваг өвжи моб би ер нь өвжи моб артист өвжи бро байна. Сайн байна уу? Аюу шигэрэг. Тэгээд одоо моб до артист аягаал байж гин. Тэ. Тэ, миний хувьд нөө мөн хөргөл гэдэг. Тэгээд нэгэ гэд манай family үүд. Яг нэгэ гэхээр яг нөө намаг гэж бодоод ит. Уга самаг гэж бодсон шүү дээ. Албаар гэж бодсон яа. Тийм, одоо үе чинь тийм нэг маркетинг аа. Тийм, тэгээ нэгэ гэдэг чинь family яваа. Дотроо юудынтэйг ганзаа хатна. Тэгээд миний би. Тэгээд дээрээс Naft Coast гэх бас нэг манай шин залуу дүүнэр баг. Тийм, Naft Coast нэгэ family гэдэг энэ дээр бичсэнтэй. Тэгээд одоо ойр сонио ач юу байна. Одоо юу хийгээд байна? Ойр Айгу талда айгүй их ажилтай л байна. Ер нь манай брогийн хувьд одоо тэгээ кино маныг ярих ойлгууд те кино байна, цомгийн нээлт байна. Нөгөөч юм аа би үйл ажиллагаа бол одоо бүр нэлээ өргөн. Хажуугаар нь тэгээ нөдлөн 11 сараас систем манай моби систем бид хоёр нэг цомог дээр ажилласан. Гудамжны симфон гэд тэрний ерөнхийдөө алист нь бол бэлэн болсон дуунууд нь 11 сарын 14-нд ерөнхийдөө цомгийн нээлтийн тоглолт хийх гэсэн өдөр нь зогтцсон тэгэл бүх ажлууд явж байна. Хажуугаар нь Абрахам студ дээр Протан гэдэг хоёр бүлэг дээр 7 ихтэй кино хийж байна. Тэрний зураг авалт гээл яваад энэ цомог хажуугаар нь кино зураг гээл. Тиймэрхүү. Миний хувьд бол тий би ч нөгөө 3x3 гээд одоо нэг айгуу том юм дээр ажиллаад байгаа. Их урт хугацааны төлөвлөгөөтэй. Тэгээд тэрэнд нь тэр контентийг одоо нэг хэсэг чухал хэсэг болох одоо видео контент бүтээгдлийнх нь юмыг хариуцаад автсан. Манай Эрхэн Баяр ах зохион байгуулж байгаа. Ерөнхийлөгч орн зохион байгуулж байгаа. 3-3 гэдэг өмнөх дугаар дээр бас Эрхэн Баяр ярьсан баг тийм чамтай тий. Өө за за. Өөр аа тийм. Өөрч тэгээд юм байхгүй тий. Тэр интрогээ дуу штэ. Надад өөр айгуу таалагддаг хөөх. Аа хипхоп дуу үндэсний хэв маягтай яг ингэ дуулдаг тий. Айгуу гоё. Аа тэгэнгүүт одоо сүүлийн үед чинь нэг нөгөө үндэсний юм аягтай тийм дуу хийхгүй байх шээ. Ер нь хийх үү. За ямар ч сайхан баярлалаа. Тэгээ тэр бол нэг тэгээ хийц юм аа. Одоо тэр өвч юм об 5 энтер дээр болонгот одоо шуурхан энтер дээр байгаа шээ. Өвч юм об 5 дээр тийм төрөл хэсэг дээр нь сольбо мэрэ доо гэдэг тэгээд хэсэг дээр одоо тэр төрөл хэсэг дээр бол шуурхан энтер байгаа. Одоос энэ цомог дээр ай стопын бог яхта хамт нэг дуу хийсэн байгаа. Тэрэн дээр чинь хөөми ч юм уу те. Темирхүү юмнууд юм одоо дуун дээрээ ингэж хөгжин биш өрөхөдөө манай продюсер ах маань дууга ингээ ярилцахта ийм дуун дээр нэг иймэрхүү юм байвал гэл угсаа хөгжмөөр их л үрцэн байгаа шүү бүх зам замаар тэгэнгүүт нь яг нэг иймэрхүү дуу гэдэг тэгэнгүүт нэг жоохон олдсгүй бүм байп ч юм уу тийм юм хийлээ гэж бодоход тэрэн дээр яг зөгцөх юмнуудын өөрөө гоё гоё шигтгэл өгцөн байдаг хөөх. Тэгэл угсаа продюсер юм чи одоо стим бит хоёр бас ингээл дуу муу ингээ санаа амгаа ярилцаж байгаа ч гэсэн яг олж хараагүй юм их ч юм уу те олж харж байгаа гэсэн үг те. Тэгэл ерөнхийдөө оруулсан тэгэл ерөнхийдөө орчл байгаа. Яг сайн суул тэр өвжин моб 5 бол ер нь саяхных штэ. Миний интро ч 18 оных. Тэгээд моб 5 дээр болон гот бас шуурхай орсон байгаа. Тэр нэг хөвсгөлих гэрсэн штэ. Нэг хэсэг нэг завханчуудын хипхоп завхсгүй гэсэн тэ. Нийлэнхүү дан завхных одоо баг 2 дугаар анги нь хөвсгөлих болоод байгаа мó. Завхсгүй гэсэн дуу өгд юм уу? Цаад бол ч гаргана гэж хэлээ. Нэг сониноос нууц ярьчихгүй яа. Гэтэ ямар ч хэлсэн тийм ярэ бол хийгдчихлээ. Завхсгүй дэр. Амар болоод байгаа штэ завханч. Баруун зүг ирэх гэвэд ш тэрэн шиг тэгээ хотцоод нэгдүгээр оролцвол улаан 200 гэл яд ш тэрэн шиг тэгэл тэндээс гадна тэ төвд манай улс ч угсаа төвдөрсөн байгаа ш ганц улс ганц хот дээр тэнгууд тэрнээс гадна гэхэр ч ерөнхийдөө эргийн гадна тал гэдэг шиг яг юм Улаанбаатар хотоос гадна тал байгаа хүмүүсийг одоо ингэж бас юм уу маа хийвэл бас аль тэр зах хүсгүүд гэдэг шиг тэгэл тэр төрхөө угсаа өөр өөрсдийн карьертаа болоод юм хийж байгаа хүмүүс дүнд байгаа ш тэгэл яг тэрийг яг одоо энэ Aft Coast гэд ингээд бага учир нь энэ цам цэвэрлэгсэн учир маань нөгөө яг завхных юм үү гэнт ховдоос зүү хараа ч юм уу тиймэрхүү усаал тал
хипхоп хийж байгаа шүү дээ. 90 оноос хойш ингээд явцсан юм чинь талтал хийдэг хүмүүс байгаа. Тэгэл тэд нар чинь бас яг дуугаа бас одоо Outcast гэсэн юм унтаа гаргуул бас зүгээр юм болов гэсэн санааг энэ хүн манайх гаргаад тэгээ бид амар гоё санагдал тэгэл тэрний төлөө явж인다. Тийм, тэрний эдийг ярих юм бол яг товчгоо ярьчих. Ийм хөндлөнгийн зүгээс чи ингээд ингэх гээд ээ нү гэсэн тим юм орж ирсэн. А нөгөө талаасаа дэмцсэн хүмүүс байгаа. А яагаад ингэх гээд ээ гэж харж байгаа хүмүүс байхгүй байдаг байхгүй. Яагаад гэх юм бол тиймэрхүү вайб би зөндөө олон хүмүүсээс өөртөөс нь хардаг байхгүй ихлээд. Баруун зүүн гэж шимнэл яриад байдаг тийм нэг юм тунхаг нэг юм аваад байна да. Хипхоп хүмүүс гэдгээрээ. Манай зүүнийх манай барууных. Тэгээ нөгөөх нь ингээд архитын сохтуурсан ч юм уу эсвэл юм уур уцаарсан үед нь бүр хүчтэй гардаг даа. Вас та манай зүүнийхэн. Тийм, тэнгууд нь би тэнийг ингээ хөндлөнгийн зүгээс хараад оо энэ хүмүүс чинь ингээд идэм байж тэгээд эхэлж надад тийм вайб өнгөд би миний тарихтын дээр ажиллаа шүү дээ. За энэ хөдөө орон нутгаас ирж байгаа залуучууд мундаг мундаг үнхээр гоё залуучууд байна. Миний дүү шиг. Тийм, манай бро шиг тийм. Тэгээд ирэхээр шууд одоо яад я баруун тал руу зүүн тал руу ингээ чигтэх системийг л тэр юмд нь л би жоохон дургуутсан багхгүй юу. Үгүй ингэхгүй одоо ингэж тоглохгүй бид нар өөрсдөө бас орон нутгаас орж ирж байгаа залуучуудаа аммаар байна. Тэгээд энэ төр залуучуудтайгаа нийлж ингэж яваа хэрэгтэй багхгүй юу. Би бол яг тэрийг хэрэгтэй л гэж үзэж байгаа. Зөвхөн өөрийнхөө үзэл бодлыг тоглохж байгаа даа биш. Зөвхөн сайхан бодоод үз тээ. Ийм нэг юм байх юм бол тэр дунд чинь ийм яг инх таймнаар ингэж айгүй гоё хөвчөнд дэвш нэгнтэйгээ ингэж нэг нэгэ хүлэн зөвшөөрөх юм боломж байна. А одоо хөдөөнөөс ирэхээрэл хөдөөнийхэн ингээд те ямар ч одоо аюу гэдэг боловсралгүй ямар ч одоо нэг юм хотын соёлгүй гэл ингээд заачдаг. Хөдөөнийхэн гингүүд шууд орк морк одоо юу гэдэг гэлээд тэнэг тэнэг нэг юм энтертайнмент үгнүүд гаргаж ирээ яриад байдаг шүү дээ. Тэр мөрийг одоо бол хайх хэрэгтэй. Ялангуяа хипхопын тоогоонд бол манай арт кобстийн хувьд бол тийм байгаа. Тэгээ манайс орон нутгаас ирж байгаа хипхоп залуучууд инээ тэрэ тийм их хүмүүс бас өөрсдийнхөө юмд эзэн байцгаараа. Өөрсдөө чадвартай үед орж ирээ. Тэгээ хажуугаар нь бас нэг шин залуучуудаа яг өөрсдийн боломжтой байгаа үедээ гоё дүүнэрээ нэгтгээд энэ дээрээс нэг тий хөдөлч. Түлхүүрийн үлдээсэн баг дүүнэр хаалгаа онгоолгоч шүү дээ. Тийм болохоор бас өөрсдөө бас гайгүй байгаа дээрээ. Сайн л айн яваа. Тийм их юмнуудыг бодоол тэгэл явж энэ гэж. Аа нөгөө хуурцгийн хипхоп банд кино дээр тий. Би дэлхийд гарахыг хүсэж байна. Тэгэхээр бүх орон бүтээлч дэлхийд гарахыг хүсэж байгаа шүү дээ. Дүгүр манай хоёр яг дэлхийн зах зээл дээр гарахын тулд одоо нас юу хийж эхэлж байна? Яг тэрэнд гарахын тулд яг юу нөлөөлд юм шиг санагддаг вэ? Одоо ер нь боломжтой л байгаа шүү дээ. Бүх юм чинь одоо нэг артисттай ингээл яриа л те манай продюсер 976 би чи хүмүүс рүү санал тавиал бас юмнууд явж л байгаа байхгүй. Яа одоо тэр артисттай нэг дуу хийхэд нэг $10 ч юм уу $10,000 төлөвлөлт хамт дуу хийх боломжтой ч юм уу те. Яг өөртөө гарыг гэвэл одоо тэр нөө Солонгос, Япон артистууд Ичимагийн гарч ирсэн шүү дээ. Тэндэр амар гой хүүк байгаа шүү дээ. Ичима гिचгэд л те тэд нар өөртөө Солонгосоор юу одоо тэр урд хятадд байгаа Higher Brothers энэ ч зүгээр л субтайтл нь л англиар гарч байгаа л гарцсан гэдэг шиг л тэгэл нэг гой хүүх бас бодож гин яг тийжимма гэдэг шиг л те тийм юм байвал заавал бүх үг нь англиар ч юм уу байгадах шаардлага байхгүй монгол үгээр те одоо баттерфлай юу штэ баттерфлай энэ тэр нэг ярьсгын үдчихсэн чинь би тэгсэн байхгүй тхүн ингээ англи хэлээр дуулах гой сонсогдохгүй гэд тийм юм ярьсан байхгүй тэгэд өөр их дуунуудыг сонсонгоот нь тасаг өвд басна гэдэг тасаг өвд босно биш те хатуу биш зүгээр тасаг өвд басна гэдэг шиг л тэг мэдээж гарыг дэлхийн зах зээл гарыг явал бас монгол хэлээрээч гарчч болно хамаагүй гинт одоо мэтүүнээх бас ирдэс واخ гинт одоо ингээ өглөөл байж байгаа гинт артист нь хөөмөлж мөөмөлвөл бас амар сонирш түү юм чи яагаад тах би хипхоп хийгээч гэгээл гэдэг шиг зөндөө боломжууд бас байгаа тиймэрхүү мэдээж бас зарим нэг мөрүүдэн зарим нэг дуун дээр ашиглагдж байгаа үгнүүд нь бас англиар байх хэрэгтэй шүү дээ тэгэл гоё хүүк бодож гээ тиймэрхүү л ерөнхийдөө амар боломжтой байх шүү сая тэр нөгөө гинж ах зүртэл өвлөө нэг 50-ны тэр фестивал дээр очиод ханах юм бэл артисттай дуу хийцэн тэ тэгэл цаашгаа ингээл явал одоо зах зээл нээр боломжтой болчиход шít а Франц одоо яад Европ талын ингээд юмнуудыг харангууд ингээ харууд маруудын хипхоп бас тис өндөө манад мап байна уу байна манад буудаг
band үү байна. Манад харт амхын band үү байна. Манад бүх юм нь байна. Байна. Юу н хип хоп гэдэг юм бол харууд бол нэг хамаа байхгүй, петлээ байхгүй гэдэг ингээд орсууд муу яалах. Орсууд яг тэгсэн тэгдэг те. Тийм аа. А тэнгүүд манайханд болохоор монголчууд яг юу юм бэ гингүүд монгол дотор ерөөс одоо хурдлын хэрэгдэт байгаа юм нь нөгөө шин сургууль, хуучин сургууль, нөгөө trap, нөгөө сексгэрос, нөгөө халдсан толгой, нөгөө энэ дэд. Тэнгүүд тэр хэд чи бөөнөөрөө ингэж мобороо барьж аваад нэг нэгэ дотроо гэрээтэй ингээд гадагшаага ингэж ажиллаа тиймэр шүү дээ. Тэгээ манай энэ яг хөө зүгээр нэг ганц нэг нууц хөнгөн дэлхэд манай энэ нэг А гэдэг нэр олохоор тэгээ нигер мигер гэсэн нэр биш байхгүй хүмүүс нэг амига гэж нэг омига гэж бодоод тах шиг байна. Тэгээ нэг А гэдэг чинь монгол үг байхгүй юу? Нэг А вон. За яг хөө гадаад төр нөхөр нэг нь вон Аан Эжиа гэдэг үсгэл байхгүй юу? Эжиа Ааз би Ааз хүн шүү. Тэгээ харууд марууд бол үгүй шүү те. Ер нь бол нэг амир тийм харууд маруудыг яг цагаат тусан газар шүтээтэйхэн байхгүй шүү гэдэг илмэж гарч болж байгаа байхгүй юу цаг толуул ягаад гэвэл бич Аз юм биш а One Asia гэдэг нь юу гэсэн утгатай юм бэ гэхээр Монголын шилдэг залуучууд одоо ингээл аяндаа угаасаа шигшигдээд гараад ирнэ тэт гэд а тэнгууд ч одоо нэ хаттын одоо тэр Японы Солонгосын өөр Аз улсуудын мундаг артистууд One Asia гэдэг төсөл дээр хамтарч ажиллаад энийг мөнгө санхүүг нь гаргаа, судалгаагийн дата анализ нь маш сайн хийгээд энэ битчлэн бид нэр яг дэлхий рүү гарахыг гарыг гэх юм бол Азиудтайгаа бас жоохон хамтраа тэдний супорт хүсээд ахトゥ гэж байдаг шүү дээ. Альва нөгөө юмд чинь те эдийн засагч бай, дайн тулаанч бай, урлаг соёлч гэсэн ахトゥгийн холбоотой байх хэрэгтэй. Монголд байхгүй ахトゥгийн холбоо. Хин нах, хин дүү болох юм. А Солонгостой ч юм уу, Хятадтай ч юм уу, Японтой ч юм уу ойрхон Аз хүмүүс юм чинь тэдэртээ нийлээд One Asia гэдэг төсөл мөсөл ингээ хэрэгжүүлээд тэн дээрээсээ Европ мобраф руу ингээ Аазууд юм болгоч учруу Аз юм бас нэг хипхопууд нь тийм ийм байдаг шүү гэсэн тийм үндэс суурийг гаргамаар байна. Дээрээс нь монголчууд дотроо гоё хүчтэй баймаар байна. Яг юм боддог юм да эзэн баймаар байна. Маа нэгэгийн хувьд бол нөгөө клип хийдэж штэ. А тэгэнгүүт сүүлийн үед маа хипхоп клипүүд маш гоё өндөр төвчнөө болсон юм шиг санагддаг надаа. Тэ тэгэхээр чи хипхопи клип хийгээд тэрний уялдаа тэ одоо зохиолын дуу муу гэхэд одоо яг нэг юмда баригдаад бүр ингээд дууссан тэ тэгэхэд хипхоп бүр ингээд тасраа явчих واخхой. Тэдэр нэгдүгээр анги бол хипхоп 10 дугаар ингээд байгаад байгаа واخхой. Тэгэхээр энэ тал дээр яг хийдэг хүн юм. За 4 жил хүн нэг сургууль сурдаг бол би 16 оноос хойш 4 жил нэг гудамшны нэг видео мэкрийн хичээл сурчиж 4 жил тий, үнэн 4 жилийн бол би бас 4 жил хамгаалаад байв тий. Баглаа тий, диплома хамгаалсан хамгийн анхны манай аж манай Локигийн Пүст магнат гэдэг тоо би бол тэр ажиллала. Тий, бишээр ажил гэж үзээд байгаа. Тэгтээ яг уу мундгууд яаж ийм л байх л та. Гэхдээ тэр бол миний хувьд бол бас миний сэтгэл явж байгаа, тэнд миний итгэл явж байгаа. Иннээс хойш хөгжинө гэсэн бодол байгаа. А гэхдээ би дан ганц өөрийгөө биш, өөрийнхөө эргэн тойрны болон өөр энэ хипхопын салбарт үлдэх залуучуудыг бас гадны зах зээлтэй өрсөлдөөсөө гадаадын клипүүд ингээ гарахаараа яг үнэхээр бүр ингээд Монголын гэдэг нэг юм тустай юм байгаасаа гэж бодож явдаг хүн шүү. Тэгээ бас өөр дүрс мөрс хийдэг те. Эргэн тойрны ха залуучууд хэлэхэд битээ амбицтай бай, битээ одоо нэг заах гад хэлэх гээд байгаа юм биш те. Байдал ийм байна. Яг одоогийн байдал таалагдахгүй байна зарим зүйлэрээ. Дотроо хоорондоо биш энэ өөр эргэн тойрны улсын хүмүүстэй Монгол гэдэг нэрээр ингэх юм бол илүү зүгээр байх гэж үзэж байгаа. Тэ. А одоо тэгээ нэг YouTube руу орохоор маш олон бүтээл, уран бүтээлүүд ингээ гарч ирдэг те. 7 өнөгт нэг гарч те. Тэнгүү тэр олон бүтээл гарах нь чухал гэж үздэг үү? Чанартай нэг уран бүтээл гарах нь зүгээр гэж боддог. Доминогийн би тэр яриж байгаа юм. Наад хүрээ. Домино. За Доминогийн одоо тэр нэг гэрэл торвод гээд дуу гахарчаад яг тэр клипнийхаа хувьд ингээ дууны хувьд ингээ ярангуут одоо тэр бажи ялт хоёр гээд хоёр ахын одоо блог энтриг үзээд ангуут ер нь яригийн сонсонгууд тийм их. Ер нь л нөгөө удаан хугацаа шингээд бэлэн болсон бүтээгдэхүүн бол урт хугацааны настаа шүү дээ. Цагаа зарсан юм чинь зориулсан юм чинь мэдээч чанартай. Тэгээ хурдан гараад ивэл бас гоё л дээ. Хурдан хөгжилд бас нөлөөлж байгаа болоод гэж бодож шүү дээ. 7 хоног тутамд нэг клип гараад мөн бохгүй. Тэнгүүд 7 хоног тутам нэг юм гараад шүү дээ. Тэнгүүд нэг юм хийгээд бусдаг айтлах болчих гээд байгаа. Тэнгүүд арай өөрөөр бодож эхлэнгүүт пам па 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 гэж урагшаага явах бах. Тэрс яг чанартай уран бүтээл хийгээвэл маш их цаг хугацаа шингээж иж нэг 10 дуу 10 клип бэлдэж тавьчаад энийн цацуул яг хийт гэж бодсны үндсэн дээр цацуул гоё болно. Харин 7 хоног тутам засаж байгаа тэр клип их байх тусмаа л ер нь гоё штэ. Тэгээ сонсогч нар хүртэл
чанартай болно гэсэн үг шүү дээ. 7 хоног тутам шин дуу сонсоод сайн мууг нь ялгаал те. Тэмэл наа үнэхээр чанартай сайхан уран бүтээл хийх гэх юм бол манай Монтереби Эрхэн Баяр ах шиг нохох хэрэгтэй агчих шүү дээ. Гэтэ яг хэлчихээ би. Мөнх Тэнгэрийн арш ингээд сонсож үзсэн байхгүй. Тэгээд ах болохоор 5-6 жил хийсэн гэдэг байхгүй. Тэгээд тэр чинь ерөнхийдөө ээж ин тухай ээж дэлхий ээж юм. Ер нь л ээж гэсэн юмыг бэрж авсан юм уу? Тэгсэн чинь сонссон чинь зүгээр л нэг хипхоп нэг дуу хийг юу нэг чанартай юм хийг юу нэг яг л тийм дуу хийх юм. Ингээд хийдэг юм байна да гэж харж байна. Тэгээ би бас яг удаан байдаг байхгүй юу? Их удаан л та юм их гэж. Тэмдэл юм байна те. Тэгээ тэгээд яг гоо тэрийг нь бас бодоод бас би ч бас зөв замаар бас гайгүй явсан байна. Тэгээ тэгээ хөгжил дэвшлийн хөвд гэх юм бол мэдээж угаасаа хинч хөгжгөл хүсэн шүү дээ. Хурд хийх ёстой юм байна. А тэрийг бол дүүнер мөнрөөс амар авч авч ялангуяа энэ нөхрөөс бол амар харна шүү. Юу ба шүү дээ. Энд чи тэртээ тэргөө бүх юмаа зориулаад ингээд энийг хийнгээд чинь одоо ингээд намайг чинь харахад шивээс мөвөстө олцсон би ажил хийхийг хүсээгүй ямар ч үйсэн би тий урд биний яг юм урлаг үгүй юу гэж яг сайн хэлж мэдэхгүй ямар ч надаар нэг дамжаад нэг юм гарах гэдэг юм байна гэдгийг л ойлгоод тэгэл байгаа бүх юма зориулаад би яавал бүр илүү чанартай юм надаас гарах уу гэл тий чинь төгөлдөр ур сураад ноц сураад гэхэд продюсер 976 анархи хаачууд ингээл байж хахад юм юм гэдэг нь ойлгоо ингээ өөрийгөө хөгжүүлдэг гэдэг шиг л аль болох нэг өөрийгөө хөгжүүлэл эрүүл байгаал цэвэршэлтэй би тамиг бас татдгүй зөнгөө тарих ажиллах нь их хамаагүй юм өвгчгэд зүв байгаад байгаа юм шиг тэгээ яг л энийг хийгээ зорьсон юм чинь усаал бүх юмаа л зориулж л байгаа тэгэл нөгөө тэр нөгөө шин дуунууд гэдэг шиг л бүгдээрээ юм гээл юм аа зориулаад гоёгоо хийж байгаа юм чи ямар ч ингэж зогсож болохгүй 7 хоног тутамдаа гарч байгаа юм энэ дээр байгаад гэж болохгүй шүү дээ голоос нь нэг хүн гарч ирэл ямар ч урагшаал зүгээр л зээл аваад чамаагүй нэг гоё клип хийчихэл гэж боддөө шүү дээ тэгээд шууд тэн дээр нь одоо сонсогчд бол үзэж байгаа хүмүүс тэн дээр бол дүнэл тэмэрэг байгаа тоххой яг одоогийн энэ нэг юм хурдтай үед зөв зөв аа дүүл манай хоёрын хувьд рэп хийгээд энэ орлогоор сайхан амьдарч чадчихна тий на аль эсвэл өөр бизнес хийж гинөө. Нөө миний хувьд гэдэг чи одоо би ч одоо тий аав хүн тий хаста мундаг аав болохгүй явж байгаа юм биш үү. Ир хүн байна аа, аав байна аа. Юун хипхоп яг цагаад болох юм бол би зүгээр аав л баймаар байна. Юун хипхоп мипхоп юун тэр нөгөө тамир чин мамир чин тий юун тэр наулист тэр мэр хай зүгээр сайхан аав бай. А дүнгууд аав байхын дүрм юу вэ гэхээр а чи мөнгө олох хэвээр чи сайн аав байх хэвээр чи сайн сургуу хүмүүжүүлэх чи сайн нөхөр байх хэрэгтэй. Дүнгууд мөнгөний систем рүү норонгууд яалтчгүй л бохир мөнгө рүү орж болохгүй. Төр засаг бол сайхан боломжуудыг өгнө штэ бас те золилон мал ингээл ихлүүл юм байна гэхтээ зүгээр яах юм бэ одоохондоо яах юм те тэртээ тэргүү юмний зах зээлийг бол хүн өөрөө бий болгох юм байна хүн өөрөө өөрийгөө хөгжүүлээд өөрөө зөв ингээл орчин дээр зөв хүмүүстэйгээ үлдэж чадах юм бол тэн дээр зөв системээр ингээл мөнгө олоод хангалттай яваад иж болох юм байна гэдгийг өгшин чи ер нь хартсан бохгүй миний хувьд болонгууд тэгэл сайхан л амьдэрч штэ одоо Улаанбаатар 92 хүн жаргалтай гэсэн шүү дээ. Жаргалтай. Ямар ч оноо олж байгаа мөнгөөрөө сайхан амьдэрч гинүү гэж шүү дээ. Уусаа олж байгаа мөнгөөрөө сайхан амьдрэх шүү дээ. Мөнгө бол хүч. Манай төрсөн ах тэгж хэлсэн ах надаа мөнгө ахын дүү юу юм гэсэн чи би бодчоод мэдхгүй гэсэн чи мөнгө хүч гэдэг. Тэгэл мөнгнөөс өрн дайлуулах хараат бусд байдсан шүү дээ. Олж байгаа мөнгө гэвэл уусаа одоо хипхоп хийгээд мөнгө уусаа хангалттай болдог болчиход шүү дээ. Хүмүүс чинь нэг үе ботго. Тэрнээс биш би миний хувьд болонготой нэг амир мөнгөнд ач холбогдол өгдгөн. Тэгээ ямар ч юмсэн би сургуулаа төгсөө ажил хийгээгүй гэдэг юм харагдж байгаа. Тэгээд би сургуулаа төгсөө тэдэн жил боллоо гэж хэлэхэд одоо моб 2 жилийн өмнөөс гарч ирсэн гэхэд нөтлөн шинжилтер хүмүүс шинжилтер бас мөнгө их хит байна. Хипхоп бодчоо энэ тэнд очтуулаа тэг хит жилдээ нэг 2 юм уу хит дуулчихад очоод мөнгө оч хийждэг. Тэгэхэд нөтлөн чинь цомог дээр ажиллаад нэгч газар дуулаагүй. Тэгэхэд чинь энэ алганыг аргалаад зохицуулаад явж байгаа. Тэгээ би угаасаа амар баян хүн болно. Угаасаа бодсон юм байгаа. Тэр болтол мөнгөнд ерөөсөө санаа зовох юм алга. Мөнгө бол угаасаа мөнгийг яаж харна? Мөнгө яг намайг тгийж харах гэдэг юм санагдаад байхгүй. Тэгээ ямар ч сайхан амьдэрч штэ. Хувцтай бүрөө сая хоол ичээ ороод ирсэн. Одоо шишээ таталцууч штэ. Тэгвэл манай залуучууд яа одоо нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл одоо орлогийн хүмүүс та нарыг хараад танай дагдаг тийм хүмүүс оо штэ. Тэгвэл тэр хүмүүстээ яг залууст үзүүлэх нөлөөлөл Жохо хүүхдийн хажууд тамиг татдаг хүмүүс камерын урд гараад тгийштэй би өөртөө
амар гоё байхыг боддог гэж ярьж байх нь би зөнд харсан л та. Тэ. Тэ. Жоо хүүхдээ яаж тамиг татсан бич тийм ярьдаг хүмүүсийг гайхаад тийм тэнгүүтээ дуугч юм бол яг өөр хүн гэдэг юм санагдаад тах. Би бол одоо ингээ байж байгаа төрхөн баяр байгаа. Ажил урд хажилла хий юм уу гэл бодож байгаа. Тэр үе дээрэл дүүнэрэд битээ тамиг таталтаа яад штэ. Чи өглөө усаа дуусууж ийн өдөрт 2 литр ус уухгүй ингээ мингэн гэл тийм хүн нөлөөлж байгаа. Дуу яаж нөлөөлж байгааг сайн мэдэхгүй. Дуу хийж байхдаа би угаасаа өөрөө хийдэг юм аа. Өөр хүн хийгээд байгаа юм шиг санагдаад өгөхгүй надаа. Тэр дуу хөгжмийн үед бол нөлөөлж байгааг сайн мэдэхгүй. Дуу хөгжим буруугаар нөлөөллөө гэж зарим эцэг эхчүүд тэгдэм шүү те. Чинь сүүлд нэг хинэчлээ нэг дуу устгах мустгах гэл юм мэдчлээ гэсэн нийгэмд буруугаар нөлөөлж яах нэдрэг. Тийм гэсэн тийм нэрэ. Тэгтээ тэр уран бүтээл эн чинь бас ямар нийгэмд амьдарч байгаа вэ? Бас үгээр хэлвэл хэлж байгаа хүнийг хүмүүс одоо жоох хөөтсөнсө буруугаар ойлгочих жилоо гэж утгад бас нэг хүмүүс ч өөрсдөө нэг юм фильтртэй шүүгээд авчихад бас буруу зөвөр нөлөөлөхгүй хаа. Харин хувь хүнийх хувьд бол нэг тэмдэглэл үүд чинь. Өдөр өдрөөрөө филинг авдаг хүмүүс ч гэсэн байдаг юм лээ. Өглөөс эрэхтэй буруу үйл дээрээ бас бол тэгэл нэг жоохон одоо яад юм уу те нэг хараактартай баямаар байд юм уу тэнгүүт чинь моб зобын дуу сонсоод тэрнээс характер авч байгаа вайб авч байгаа хүмүүс ч байж болно шүү дээ. Нөгөө талаараа өөр дуунаас авдаг те. Тийм л. Тэрнээс нэг хараалын хүмүүстэй дуу сонсон гутал гэл байдаг хувь хүн бол байхгүй бах. Жохон өсвөр насны хүмүүс ч юм даган дөөрэж магадгүй л бах. Нийгэмд одоо хүчрхийлэл маш их шүү дээ. Хүчрхийлэгчдийн хүчрхийлэгч би болдог гэдэг нь шүү дээ. Нэг энэ тал дээр А зүгээр яг хүмүүс яг нэг гол одоо яа тийм сэтгэл санаа зовоод байгаа юм гэх юм бол бэлгийн үчирхэл нэгт явж байна. Гэр бүлийн үчирхэл хоёрт явж байна. А гэр бүлийн үчирхэлд бол тэр хараалцаа арих майрих одоо юу гэдэг тий тэр нэг мөнгөний асуудал гэр бүл одоо аав ээжүүдийн одоо нэг гэр бүл дотор байгаа хүмүүсийн л юм новшин амьдрал шүү дээ тийм юусэн. Тэр хүмүүс яагаад тийм болсон байна гэхээр нийгэм өөрөө тижигээд байгаа хэрэггүй тэр хүмүүсийг. Ямар ч хуулийн заалт байхгүй сайхан шийдвэрлж байгаа асуудал байхгүй артчлал гээлээ. Артчлалсны өөрөө хүний эрх хязгаарлагддаг шүү дээ. Гол үндэс суурин дээр та нар артчлал хүсээд үнэхээр та нар эрхчлөөг аваад дуртай газраа дуртай юм аягээд явмаар байд юм бол өөрөөсөө бас яг тэр хариуцлагыг хүлээ гэж хэлмээр байдаг байхгүй. Тэгэхгүй тэгэл одоо яа гэдэг нэг юм хууль одоо тогтоолтлаас нь гэр бүлийн хүчрэхэл үүсэн бистэйг бол нэг 2 жил мэл явуулмаар байгаа байхгүй. Зүгээр нэг өвс орсон бацааныг явуулж байгаа юм шүү. Яагаад вэ? Тэр гэр бүл хүчрхийлээд хүн хүчрхийлээд шүү дээ. Тэр залуу бол зүгээр одоо яад яг зүгээр өмөрөд өлгөхөд өмөрмөр л байгаа хөө. Төрслийн үлдэр торгуулмаагүй шүү дээ. Паа ингээд торгуулангуудаа гарч ирээл дахиад нөгөөдхөө давтдаг хууль байхгүй. Тэгээд нөгөөдхөө ингээд тижээдсэн хууль гэдэг юм тижээдсэн зөрчлийн хууль гэдэг зүгээр нэг юм мөнгөөр эсгүй бол манай засгийн газар тийм ядуу болцсон юм уу? Тэгээд ойлгохгүй. А гэр бүлийн хүчрхийлэл тийм байна. А бэлгийн хүчрхийлэл бол новш. Үндгээр новш. Энэ новшин зүйлийг одоо яаж арилгах юм гэхээр энэ бэлгийн амьдралын талаар одоо судалгаа одоо энэ гадаад дотоодын зах замбраагүй юмыг одоо болиулаад нэг зөв талаас нь нэг юм яг нэг юм үнэхээр одоо бүр яг энийг хийгээ зорьсон нэг тийм гоё логиктой залуучууд хамтарч хийхгүй болвол бүгд л тэгэл ялхаагүй л нэг юм сонио юм илтгэгч залуу одоо шав охно хүчрхийлжээ ч гэх тээ тэр одоо яг юуны тулд одоо лектор хийгээд байгаа юм тэр хүмүүсийн оюун бодлыг тэжээх гээд байгаа юм уу юунд рекорд хийх гэдэг юм тэр ах нэг хүчрхийлэх гээд байгаа юм энэ мэдрэл нэг иймэрхүү хүмүүс а тэгэд энийг яаж шийдэхгүй хэр зүгээр яг эргүүний өвөөсөө бол хатуул баймаар байгаа залуучууд нь тэр атман шүтмэн одоо алдаг талдаг залуучууд нь очоод тэр нөхрийг дахиж поргоох хэрэгтэй биз дээ тийм дэр тийм биз дээ дахиж тэхгүй болтол нь поргоодаг бөөнөр авч яваад шаах хэрэгтэй байхгүй яг нэг талаараа зөв гудамжаараа яриул аа нөгөө талаараа хуулиараа ярих юм бол зөв хуульчид гадаадын гой гой энэ хуулийн одоо энэ бүр эртний ромын хууль гэж байна те энэ мен чи хэрэгтэй ш транс нэг сегментүүд нь па яг тэрийг хуулийн төсөл дээр нь оруулаад за энэ ингээд эрүүгийн одоо ийм хуулиар те ийм хуулийн ялтан гинэ тэр ингээд ингээд тэрийг хатуу сайхан зарчимтай оруулахгүй бол нэг артчлал яриа тэгэл нөгөө хүн хүчрхээлсэн гэр бүлийн хүчрхээл үйлс болгаачуд ингээд цаагаараа дичигдэл яваад байдаг Facebook дээрээс шүү дээ. Тэр сонгуул болон гоц юм уу? Энэ дээд талаас л хүмүүс сураад шүү дээ. Энэ хүчрхийлэлтэй тэмцэх гээд байгаа хүмүүс чи өөрсдөө хүмүүсийг хүчрхийлээд байж ич яасан ч энэ хүчрхийллийг цэгцэлж чадахгүй шүү дээ. Өөрсдөө эхлээд хүчрхийллийхээ болооч битэн өлчихсэн. Бөхсрүүмэнд новшин хуруугаа дүрөөдэй л да. 10 жил хүчрхийллийн эсрэг хичээл мэдхгүй тэрсэн жоох хүүхдүүдийг юм сурахгүй математик заахын оронд яаж нэг цаг инаад хүчрхийллийн эсрэг юм заадаг. Их сургуульд нь арай давсан шатныхан юм уу те?
мод тарих юм юм тэр нийгмийн ухааны хичээл гэдэг шиг л одоо тэр чин хүн хүнийх нь эко өөрөө гоё байж ижил хүчрэхэлэхгүй шүү дээ. Тэнгүү тэрэн дээр нь ажиллаж байгаа хичээл юм. Сурах юм болов нарих уу тэнцээд байгаа юм шүү. Тэгвэл таяа хүчрэхэлэх юм уу? Хүчрэхэлэх үед болон сэтгэл оюун санааны өөр хүчрэх. Оюун санааны үед бүгд хүчрэхэлэх гэж үстэй. Хүчрэхэлэх юу? Хүчрэхэлэх юм а хүчрэхэлэлээ шүү дээ. Бас л Гэхдээ одоо яа дээ манай бро бол өөрийгөө амар хүчрхилж байгаа. Би бол тэрийг нь мэднэ ах яваар хардаг байхгүй юу. За алж юм да. А би болохоор жоохон хүн амьд хүчрхилэх тал руугаа явж гин одоо. Иргэн дөрнийхөө жоохон дүүнэр мөн. А тэрийг дэ чи хүчрхилэхгүй байж бас болохгүй байхгүй юу. Шууд ингээд найр тавиад энэ дээрээ мэрэ болонгууд чинь. Тэр бол яг би махт юм биш оюун санааны. Тий оюун санааны хүчрхилэлийг бол үлдэлгүй л яг уу. Тэгээд энэ хүчрхилэлийг үлдэхгүй бол одоо тэнд нөгөө бодит байгаа амьдрал дээр хүчрхилэл үлдээд байгаа гарууд чи зогсооч чадахгүй шүү. Нэвтрүүлэг дуусан гоот ингэтэй. Одоо нэг сүлийн үгийг би хэлж мэлэх тийм байхгүй. Таяр би бинээс асуух ч юм уу хэлмээр тийм үг байдаг бол цас цас орно гэдэг нь яах вэ? Тийм асуулт байл асуух шнэ. Асууя л да. За асуугаа хаас. Одоо танаас асууч юм. Энэ дугаар хідэн дугаар их вэ? Нэвтрүүлэг нь. Ер нь бол одоо л өнөөдөр хідүүлэг орж байгаа дугаар 7 дахь дугаар. Ер нь цаашдаа маш олон дугаар хэлэл яваад байна шүү дээ. Зөв зөв. Ер нь гэдэг дээд гой нэвтрүүлэгт орлоо гой нэвтрүүлэгт оруулсанд баярлаа. Нэг цагийн чанартай билчих юм. Болно шүү дээ. 11 сарын 14-нд одоо Гудамжны симфон гэх цомгийн өвч юм бол. Цомгийн нээлтийн тоглолт болно. Аа тэрэн дээр ирээрээ тэрэн дээр одоо энэ уус төрчт рүү төрхөрсөн ч юм уу темирхүү уран бүтээлүүд маань гарсан үг хэлэх эрхээ эдэлсэн дуунууд энэ төр гарна. Тэгээд тэн дээр бас олон хүний хүч хөдөлмөр шингэсэн дуунууд уран бүтээлүүд тавигдана. Тэн дээр хүрэлцэн ирээрээ тэгээд дутхгүй манай Братан гэдэг кино үүгдэж байгаа. Манай Братан гэдэг кино IPTV-гээр тун удахгүй. Дооны дараа. Гол дуу өвч юм аа. Тийм кино үү. Тэ баярлаа. Тийм баярлаа. Тэгээд би бас зарын жанртай шууд зар өгдөг тийм. Тийм тэгээд яах вэ? Тэгээд тэртээ дэргүй энэ entertainment нэвтрүүлэг гоё сайхан чөлөөтэй ярих гад гоё байх гэж зорилоо. Тэгээд засганда баярлалаа. Чиний хийж байгаа одоо продюсер ажлууд те Black Squad одоо энэ гоё лейблийн продюсер ажлаа те на тэр сайхан кино үнэгээд ингээд явж байгаа нөхрийн хувьд бас чамд баярлаа гэж хэлмээр хов нэмэр оруулаад явж байгаа өшөө олон гоё зүйлүүдийг миний өшөө хийж бүтээгээрэй те маань нэвтрүүлэгт хүрэлцээсэн таарах маш баярлаа баярлаа тэгэд нэг нугуул байхыг хүслээ тэгэл баярлаа авахын аваа тайхын хаяраа